Бид энэ удаагийн томилтоос ирлээ нэвтрүүлгийг Хөвсгөл аймгийн Хаврчилд хүндэрсэн сумдаас бэлтгэлээ. Энэ үйл ус зовхон Хөвсгөл аймагт цас их хэмжээгээр орсон. Тийм учраас мал ихээр хурагдаж малчид хүнд байдалд байна. Ер нь л хүнд боллоо та. Эс манай энд ингэж цас мас орж ингэж хүнд ер нь байгаагүй. Намар 10 сараас хойш цас орвол тэгэл ерөөсөө 2-3 удаа татмжтай орвол. Им хонь төлөг голтой нэг настай мал бол ер нь байхгүй л. Мал малчиг сайхан өссөн байсан. Тэгээд өссөн малаа маллаж өдөө өртлөө мал сайхан л байсан. Тэгээд энэ жилийн зуутанд л одоо малаа их хэмжээгээр хорогдууллаа. Тэгээд нэгэнт одоо өвөлдөө цас ихтэй байсан бол одоо мал нэлээд дөрөвчдөг бүр ягтаа тулж ингэж онд орж байгаа. Ингээ одоо мал төлөх яг энэ цаг үед одоо тавцаад бол одоо бас салхи шуург ихтэй байна. Тэгээд төлж байгаа их мал маань одоо өөрөө бас нэлээд хорогдсон. Аа дээрэс нь төлж байгаа мал маань одоо шин багтай байгаа. Ингээ одоо гэдэг бүх одоо инжилийн гарцаа хурга шиг төлөл одоо бүгдөө нэмэлтчил буюу одоо өгчтэй мал болохоор ингээд малчт маань одоо бас дээр дорго ингээд зүтгэж байна да. Тэгээд 26 мянган ямаа одоо төлөх байсан болоод их ямаа одоо хээл хайсан. За тэгээд одоо одоогийн байдлаар бас хонь бас нэлээд дор орсон байдал байгаа бол одоо хээлдэж одоо төлөх ч одоо боломжгүйгээр одоо бас ихтэй гэгээд одоо хордол одоо нэмээд байна. За адуу бол бас нэлээд дор орсон. Тэгээд адуу бол одоо өөрөө бас их онцлогтой байтан 5 сар гарч ирсэн онд ордог. Яг одоо эд одоо турцсан юм цаг үед байгаа. Тэгээд адууны ортлоос сумын хэмжээнд бас нэлээд байгаа. Ингээд ямар ч байсан одоо цаг ирж байгаа цаг найшилж байна. Тэгээд малчт маань одоо дор урнел одоо чадах чинээгээр ингээд зүтгэж байна. Бидний өдсөн дараагийн сум бол галт сум. Хаврын өрн дулаан цаг ирж байгаа энэ үед шин төлийн дууд сангинаж мал маллахын сайхныг малчд мэдэрдэг. Гэвч цас их орсны улмаас хавр жилд хүндэрч мал өвс тийжээлийн дутагдалд орж эцэлж сутарсан их мал хээл хайж байна. Малчд малаа хоргодуулахгүй тулд яг л өөрийн хүүхэд мэт асарч байна. Энэ сумд 40 орчим мянган мал хоргодсон. Галт сумын малч нь ямжв. Энэ хаврын хүндрэлээр хотоо харлууллаа хэмээн гасалцсан. Одоо бол бид нар бол одоо нэг атомын манай ханч одоо 4 бор төрөөс авсан. Эгэ тэрийг ер нь яагаад ч дуусаад байгаа зүйлдээ худалдааны дижэл хөвсөн л орсон ба. Энэ жил бол ер нь тэгээд нотингийн гарсан ургах шигний 50% л ураг 50% байт 60% л алгуулчих шиг боллоо. 10 сараас автаад бол одоо цас их орсон. Тэгээ одоо давтамжсагаар 15-6 одоо удаагийн давтамжаар цас их хайж орсноос бол ихт одоо цас орж ихт одоо мөсчлөлт үүсэж мал ажихын бэлтгэлэх асуудлууд нэлийг хүндрэл учруулсан. Тэгээ энэ байдалд бол одоо орон нутгийн зүгээс бол устдраг хэмжээний арга хэмжээ зохион байгуулж бидэр багууд шатаавуудыг ажилуулж энэ өвжилтийн бэлтгэл ажиг хаварчлтыг яадах хүүхдүүд төр тодорхой хэмжээний олон асуудлыг бидэр зохион байгуулж ажилласан. За ингээд энэний үр дүнгээр бол цагаан сар хүртэл бол бас мал ажихын үйлчлэл бас гайгүй байсан. Ингээд цагаан сарын дараагийн одоо 6-7-гийн одоо удаагийн давтамжтай орсон цасаар бол мал бол одоо нэлийн муудлаа. За манайсан бол одоо гуу хунгар тал үлчээртэй бол 60-70 см цастай. За ер нь бол гуу жалахтаа бол метрээс одоо 30 см ийм цастай одоо нэлээдгүй олон өрхөд бол бид нар үйлчлэлтийн асуудлаар очиж чадахгүй, иргэд дөрж чадахгүй ийм байдлаар энэ үйлчлэл одоо өнгөрөөсөн. Жаргалын сум 406,000 толгой малтай, одоогоор суманд 50,000 толгой мал хорогдоод байна. Мөнгөн дүнгээр тооцвол багадаан 6 тэрбум төгрөгийн хохирол өчрсөн гэсэн үг. Цас ихтэй өвлийн дараа залгасан хахир хавар ийхүү хөл алдахад хүргэжээ. 2019 оны 10 сарын 20-с хойш байнгын тийжээлтэд одоо хүртэл бараг байж байгаа. Тэгээ энэ хугацаанд бол бас нийт одоо 50 орчим мянган толгой мал одоогоор хорогдсон. Тэгээ отортын ус малууд бол ялангуяа Сүүл аймагт хөнгөрөг тийшээ явсан малууд бол хэмжээгээр бас нэлээ хорогдсон. Тэндээ бас олон мал агцсан учраас туурайн зод болсон юмрхүү байдалтай бол хавртаа залгаж байна. Тэгэд одоо бас мал төлөлт хийд явагдаж байна. Тэгэд одоо өвөлдөө их муудсан дор гарсан мал болохоор ингээд хурга ашиг нас жилв байхгүй төлөлт бас хүнд хүндрэлтэй байдалтай хавржилтыг залгаж байна. Өвөл бол хөвтөн байсан учраас ямаа бол их нас ишиг айсан. За одоо бол хонь нэлээ ургалж байгаа. Тэгэд хонь ургалж байгаа ч гэсэн ер нь бол бас одоо төлийн хорогдол ихтэй бас юм хүнд аврулж байна. Уустас уулна 10 тонн 20 тонн
үүс авсан 2-30-аад дууд тэжээл бол тэгэлс малын харагдтал энэ жил их байгаа. 150 тонноос бол 24 антал хүрдсэн. Алын 6-7 оны үйл 2010 он гэдэг дууд болж ирсэн. Энэ шиг юм хатуу их тасархах жил байгаагүй байна. Даваагаараа дундуураа яваад жаргалынхан төвийг ороход 2 цаг гарна 2 явдаг байсан. Тэд нэг төв орлоо 5 цаг гараа явж. 200 нийтдээ нэг 200 жаргалаа толгоомал байснаас одоо нэг 60-70 цал лав хорогдчихоно. 60-70-80 болцсон байхаа. Бүх малаа 12 сарын эхнээс хойлоод байнгын тийжэлд оруулаад өнөөдөр авж үлдсэн мал нь одоо ийм их байдалтай байж. Үндсэндээ бол бэлчээд гарах ямар ч боломжгүй. Иргэд маань малчт маань одоо эрүүл мэндийн болон тосомж үйлчлэг авах төрийн үйлчлэг авах их хүндрэлтэй бас одоо та бид нар өнөөдөр энд гарч ирэхэд бас нэлээ хүндрэлтэй гарч ирж байна те. За өвөл бол инээс илүү хүнд байсан. Ийм нөхцөл байдал одоо малчт маань бас өвлийг давж байна. Харин цэцэрлэг сумын хувьд малын хорогдол бусад сумаас харьцангуй бага байна. Энд эдэр юусын хүйтэнд 45 хэм хүртэл хүйтэрдэг. Хөвсгөл аймгийн хамгийн хүйтэн бүсэд оршдог учраас малчид өвлийн бэлтгэлийн эртнээс маш сайн хангадаг талаараа ярьж байсан юм. Энэ өвөл хаварт 20 мянга орчим мал хорогджээ. Өнөөдөрөө хорогдож байгаа шүү. Бүгдээрээ хорогдож байгаа. Бүгдээрээ л авахгүй, бүгдээрээ л дижилэн дууссан байгаа. Ер нь энэ хашаажуултын талаар онцгой анхаармаар байна. Манай сумд байтхаа ер нь энэ малчтын талаар нийт нутаг энэ хангаа газрын яг мод төрж байгаа говь мовийнхан бол одоо тэгэл чулуун хороомороо гэдэг л өшөө одоо юм байдаг юм шиг байна. Хангаа газар бол одоо тийм байгаа юм аваад юм хийсэн болж штеп. Энд угаасаа тэгж явж ирсэн уламжлалт түүх байна штеп. Олон мянган жилийн турш модоо аваад хашаа хороогоо барайл. Тэгэхгүй энэ хашаанд ямар нэгэн орон гэрээсээ шалтгаална штеп. Хүн ч ялгаа байхгүй орон гэрээсээ шалтгаана штеп. Орон гэр мөн тэр хүн яаж өвдөрч ядчих даарах үлээ. Хорогдолт бол энэхийн хувьд бол маш их байгаа штеп. Манайх бол яг хөө хэдэн бог хорогдсон хорогдсон. Цаастай бол одоо ер нь бүх нөөц өвс тэжээл дууслаа. Яг л бүх юмаа дууслаа. Тэгэл одоо энээс цас санга ахад хүндэрх юм бол ер нь хэцүү л байна. Цэцэрлэг сумын малчдын хувьд бас нэгэн хүндрэлтэй асуудал бол эмнэлгийн тусламж юм. Учир нь энэ сумд жил болгон цас их хэмжээгээр ордог. Цасны зузаан тал газраан 50-60 см, уулндаан 80-100 см байна. Үүнээс болж алслагдсан баг руу эмнэлгийн машин очиход хүндрэлтэй байдаг. 37 км газрал гэхэд 3 цаг явдаг байсан бол цас их орсны улмаас 12 цаг явж байгааг сумын ерхэд ярьж байна. Ер нь сүүлийн жилүүдээр нь хавардлт хүндрэлт болцсон манай энд. Тэгэл одоо ер нь хаанаанаасаа тусламж үйлчлэг авах гэхээр ямар ч ах үнц байдаг. Уг нь бол боломжийн тусламж үйлчлэг өгөх гээд байдаг. Одоогийн байдлаар бол 3 багт бол зодын байдалтай маш их эрсдэлтэй явход бол хурц үйлчлэх одоо нэг зоригтд хүн амт хурц үйлчлэх ямар ч боломжгүй. Хамгийн цаатлын айл нь сумын төвөөс 120 км зайд таслагдсан байдаг. 14 хоногийн өмнө дараас доод 1-р агаас доодлог гараад талтай 80 км газар явсан. Хилэн цэрэг ангийн 31 гож яваад байхад захиргаа манай хоёр нийлээ 450 л энэээр ирч очих. Гэт төсөв мөнгө бол одоо үндсэндээ энэчлийн төсөв юм, бензиний төсөв бол ер нь л одоо тэгэл. Нэг дуудлаганд явах тал доотлон 150 л энэээр хэрэглэж байгаа. Энэчлийн хувь цас бол их байна. Сая 1-р агаар руу яваад ирлээ. 16 цаг явлаа. Нэг талда 60 км газар. Гууж болгонда бол 100-аас 120 сантиметр тийм орчим тастай. Дороо 4-3 цас бол хатуу. Тэгээд 2-3 машин зэрэг явсан. Тэгээд 16 цаг явлаа. Тий, одоо яг доош оглон далбуу гэдэг нэг юм татцгаа. Далбуунд дээгүүрш хөрцөө. Далбуу бол яг төв замаар л татцгаа л да. Тэгээд далбуунаас гараад одоо айл өдрөө өвлжөө өгсөд бол ямар ч тийм юу байхгүй. Боловж байхгүй. Засны хөвд. Зам байхгүй. Энд ч одоо тэмээ мал хэргэлдэг хүн гэж бараг байхгүй шүү дээ. Тэмээч бараг байхгүй болсон. Одоо ер нь бүгд нунтаа машинтэй. Тэгэл одоо машин явах явахгүй нь одоо явдаг машин гэдэг чинь дотор чи хэцүү шүү дээ. 31 байвал нэг явна, манай дотор 66 бол нэг явна. За яг цас гагаа бол 12 сар хүртэл нэг овоз мовоз тэгэл дохор моост юмнууд нэг явуул явна. За тэгэл ер нь нэг сар нэг сарын 10 даар ирэхэд манай дотор
асуудал бол тодорхой болсон байдаг газар баг. 10 сараас эхлээл 4 сар хүртэл ингээд битүү цасан дунд байж идэг. За ингээд цас бол жилийн яг дундч нь бол одоо нэг 40-60 гэдэг юм уу байнгын юм одоо их хэмжээний цас байдаг. За энэ хугацаанд бол одоо нэг баг руу явхад одоо 100 гаруй км явах болчиход идэг. Энэ үед бол одоо дуудлага ирнэ. За ямар нэг юм явахад бол одоо хүнд техник тийм ээ энэ бензин их зарцуулдаг хүчтэй машинаар явахгүй л одоо бас нийтлэг одоо энэ прогам машин гэдэг нь 60-с машин эдэр бол одоо бас сум орнууд бол явж амжихаа бачдаг. Ингээд бол бид нар одоо 31 гэдэг юм ийм том машинаар явах тал бол одоо 2-3 дуудлагад байдаг юм 4-5 дуудлагад явах одоо бензинээ бол одоо том машин одоо ингээд хийгээд ирдэг. Энэгээр бол одоо төсөв бол яагаад ч одоо ингээд нэг жилийнхээ төсөв бол ингээд баг барждаг ийм байгаа. Мал бол малчдын амжиргааны их үүсвэр. Өвөл хаврын энэ хүндрэл тэднийг хоолноос нь салгаж байгаагаас үүрцгүй. Тиймээс улсын онцгой комисс анхаарал хандуулах ёстой гэж улсын онцгой комиссийн гишүүн эрчим хүчний сайд хэлж байла. Уртлын сумдад бол одоо зодорхой хаврчлт хүндэрсэн байгаа. За энэ сумдаас шинэ төр галт жаргал чесрэл гэсэн сумдын үйлчлэлтийн хаврчлтын байдлаа танилцлаа. Ер нь бас малын хорогдол бол 10-20% та байна. За зарим багт бол баг одоо малын хорогдол бол 50% гэсэн байна. Тийм учраас цааш та бас нэг анхаарах юм энэ цаг бас яагаад ч байна. Ялангуяа одоо малын хорогдол 50-аас дээш гарчсан ийм багуудад ийм малчин өрхүүдэд бас тижээлийн тусламж өгөх бол ийм шаардлага бол байна. Яг гэвэл одоо эдгэр чи яг үлдсэн нэг жоохон мада алдчих юм бол тэгэл амжиргааны ямар ч орлогогүй их үсрэггүй болно шүү дээ. Нөгөө хот бараацсан эргэж чиндээс гарч ин тийм учраас тэрнээс урчсан сэргийлэхүүднээс болвол яг ийм малын хорогдол нь 50-аас дээш болчих гэдэг айл өрхүүдэд бол туслах шаардлага байна гэж ингэж бодож байна. Тийм учраас би одоо нийтд нь биш. Нийтний ирэхээр бол одоо хөрөлцөө мот хэд юм бэ? Өмнө бол одоо би засгийн газрын хурлаанаар оруулаад 300 тонн тижээд 150 тонн одоо өвс явуулсан. Гэтэл айлд нэг одоо уут тижээл нэг бодол өвсөл оногдсон байл. Тэгэхээр чи энэ бол ямар ч үр дүн гарахгүй. Тэгэхээр яг энэ малын хорогдол нь үнэхээр одоо хүндэрчихсэн байгаа, 50 тийш болсон байгаа. Энэ айл өрхүүд бол харин одоо өвс тийчлээ үйл дарфтайхан туслаад эднэрийнхээ бас нэг малын баруулчихгүй хамжиргааны хөсөрт авч явах ийм шаардлага байна гэж харж байна. Энэ бол зөвхөн Хөвсгөл аймагт тохиолдсон хүндрэл. Баруун аймагуудаар өвлжил таваржилт хүнд байснаас улсын хэмжээнд малын хорогдол өмнөх жилийнхээс 8 хувиар өсчээ. Дэлхийд даяар өвчин зовлон тархаж эдийн засгийн нөхцөл байдал тааруу байгаа ч Монгол улсын монгол хүний амжиргааны их үүсвэр ийм хүү хүндэрч байгаад анхаарал хандуулах үзье. Шин төрлийн коронавирусын халдвараас урагдсан сэргийлэхэд иргэн бүрийн хичээл зүтгэл хамгийн чухал цаг үе ирлээ. Эмч мэрэгчлүүдийн өгч байгаа ахуйн талын энэ зөвлөгөөг дагаснаар бид энэ төрлийн вирусын халдвараар өвчлөхгүй байх боломжтой. Үүнд гэртээ өдөр бүр чийгтэй цэвэрлэгээ хийх. Өвчлөл гарсан бүс нутагт зорчсон бол 14 хоног гэртээ байж өөрийгөө тусгаарлах. Олон хүн цугларсан газараар явахгүй байх. Гэр бүлийн гишүүд аяг тав хамтан сэрэгэ солихгүй байх. Далайн гаралтай хүнсний бүтээгдэхүүн хэрэглэхгүй байх. Өглөө ороод сод, давс, саримс, нимбэг, сармөнгийн уусмлын аль нэгээр хамар хоолоогоо зайлах. Нусцэр шүлсэн ил задгай хаяхгүй байх. Эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа энэ энгийн зөвлөгөөг мөрдөж хэвшүүлснээр та шин төрлийн коронавирусын халдвараас өвөрдчихсэн сэргийлж чадна. Иргэн та бидний хариуцлага ухамсар вирусын халдвараас хайртай хүмүүсээ эхөрнө хамгаалах нэг шийдэл юм аа. Хайртай бүхнээ коронавирусын халдвараас хамгаалъя. Өндөр үйлчлэлтэй орнууд